Yo, Angle, this shit is Хамаа fire. Ай ай шат писта ай ай тухантай ша ай ай борхорша ай ай мамтана ай ай шахамата ай ай нүнэ ай кай so you fun baby ай ай яасан ги яаж нонгор минь бацан зодон бараг майж нонгор минь цаг дотон cash. Сайн байцгаана уу үзэгчдээ, өнөөдрийн гэж хэн бэ цуврал контентороо 20 30 кг-ийг мэргэжлийн тавцанд дундчилдаг 1.5 тэрбумын шагналын данстай бид бүхний сайн мэдэх Сэнзүгийн талаар хамтдаа ярилцацгаая. Бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe заавал дараарай. Сэнзү буюу Мөнхболдын Азбаяр нь 2006 оны 8 сарын 11-нд Монгол улсад төрсөн. Тэрээр Counter Strike Global Offensive тоглоомыг 2015-аас 2016 оны хооронд тоглож эхэлсэн. Сэнзүгийн ээж нь болохоор архитектор мэргэжилтэй байсны ачинд дайжгүй үзүүлэлттэй компьютер түүнд байсан. Тэгээд энэхүү завшаан нь тоглоомонд ороход томоохон нөлөөллийн нэг болсон гэж өөрөө ярьдаг. Ээж нь гэртээ байхгүй сул чөлөөт цагуудаар Монгол багийн Эмзээнээтэй тоглож цагийг гоё өнгөрүүлж өөрийн сонирхлоо олсон бол тоглоом олон цагаар тоглож эхлэхэд нь ээж эмээ хоёр нь тийм ч дуртай байгаагүй. Хэдий дотны гэр бүлийнхэн нь компьютер тоглоом тоглоход нь дургүй байсан бол түүний аав эсрэгээрээ дуртай зүйлийг нь тодорхой хэмжээнд дэмжиж зөвшөөрч байснаар түүнд олон олон боломжууд нээгдэн цаашлаад Counter Strike-ыг мэргэжлийн түвшинд тоглох бүрэн боломжтой болсон байдаг. Ингээд тэрээр найзууд танилаас бүрдсэн багуудад тоглож 9 бусын тэмцээнд орсоор Сэнзү 2022 онд The Shine багт нэгдээд дараа нь 2022 оны 7 сард Монгол багт нэгдэн орсон. 10 сар хүртэл ямартай ч Монголзод тоглоод дараачаар нь Мазала багт орж хүч үзээд үргэлжлүүлэн бид бүхний давгүй мэдэх Азийн NKT багт орж багагүй хугацааг NKT багтаа өнгөрүүлсэн. Тэмцээнд оролцох болгондоо Сэнзү өөрийгөө дахин дахин баталж харуулж байсан хүмүүст. Аналист кастерууд мөн мэргэжлийн уугуул тоглогчид бүгд л тэр дороо Сэнзүгийн хувийн ур чадвар нь үнэхээр бусдаас цойлсон мундаг болохыг анзаарсан. Манай хүн орсон тэмцээн болгондоо хамгийн залуу мөн хамгийн шилдэг байсаар ирсэн. Гайхалтай карьераа өсгөх үеэр даанч түүнд нэг ноцтой асуудал тулгарсан. NKT багтаагаа жоохон бүтэлгүй үйл хэрэгт Сэнзү орооцолдсон. Ямар үйл хэрэг вэ гэвэл скин зээлэн зээлсэн скинээрээ мөрийтэй тоглосон. Маш товч бөгөөд ойлгомжтой юу болсныг тайлбарлавал Сэнзү 2022 онд NKT багт 7 хоногийн туршилтаар ороод 6 сарын турш тэдэнтэй тоглосон. Харин 2023 онд NKT багийнхаа тамирчдаас өндөр дүнтэй скин зээлж аваад түүгээрээ мөрийтэй тоглоом тоглож алдснаар буцаан төлөх боломжгүй болсон. Үүнийг бас давхар багийнхнаасаа нууж залруулга хийлгүй буцаан төлнө гэж болзайруулсаар асуудлыг NKT сүүлд нь олж мэдээд үндсэн ростероосоо бэнчилж асуудлыг улам дэгдээхэд хүргэсэн байдаг. Энэ асуудал дээр Сэнзү Монголз багтаа inactive болсны дараагаар мэдэгдэл Twitter сувгаараа дамжуулан хүргэсэн байдаг. Үүнийг нь орчуулвал NKT багт 7 хоногийн туршилтаар ороод дараа нь 6 сараар хүчин зүтгэсэн ч ердөө 2 сарын цалин л NKT багаас авсан. Мөн Machine Gun буюу тухайн үеийн багийн коучт NKT цалин өгөөгүй ба Machine Gun дөнгөж төрсөн хүүхэдтэй нөхцөл байдал бүр л муугийн хажуугаар багаараа NKT Valorant eSport-ийн boot camp-д хоол унд өдөр тутмын хэрэглээгээ тоглогчид өөрсдөө гаргасан гэх томоохон асуудлаас улбайлан олон олон буруу шийдвэрүүд гаргасан гэж мэдээлсэн. Сэнзүгийн хувьд үнэхээр хүнд хэцүү байдалд орсон ч гэсэн ерөөсөө бууж өгөлгүй тоглоомоо улам илүү сайн грайндалж ур чадвараа бэлдэн бэлдсээр эцэст нь Монгол баг түүнийг юунаас ч илүү ихээр үнэлэн бүх үр шир асуудлаас нь чөлөөлөн авч багтаа элсүүлсэн. За үүний дараагаар Монгол цаг хэр их амжилтанд хүрснийг та бүхэн маань надаар хэлэлтгүй мэдж байгаа. Энэ тэрэг хугацаа байхгүй тэр тэр гэдэг зүйл миний дээр зэрэглэл байхгүй. Нервистэн оргил дээр залсан шампань өөрийгөө харам шээ. Одоо цагт ийм хип хоп гэдэг хүн байдаггүй гэдэгт итгэлтэй байна. Одоо би энд оргил дээр байна. Бодоогүй зүйлээ бүгд би хийлээ. I'll be back in 2 minutes. Honey Jane, I'm flow with it. That juice got me going in. Ballin' since day one, making money every make Hennessy, Hennessy from Tennessee. Breaking the ledges, I'm feeling stretches, reaching the measures, lens on the stretches, feeling the pressure, I'm getting fresher. Point when they go, they know Ready where to he is. Benches, stay back in the Maybach. Take it back to the two pack. Step in the line, my mind is hot as sky. Got a scope when we poppin' no, He's trapped. blazing up, He knows light he's it still up. around the edge, still going. Oh! His crosshair peeking in. Senzu for Хэдий Монгол баг маань үнэхээр сайн явж байсан ч Сэнзү бэнчлэгдэн их дэлхийн анхаарлыг татаад амжсаныг та бүхэн маань санаж байгаа байх. Гэхдээ тэр мейжор дууссаны дараа багуудад AWP болон rifle-аар ороход нээлттэй гэдгээ зарлаж 2026 оны 2 сард Passion UA багт зээлээр очин өрсөлдөж өнөөдрийг хүртэл тоглож байгаа билээ. Сэнзү Passion UA багт ороод хэдий S tier түвшний тэмцээнүүдэд тийм ч их оролцоогүй байгаа ч Liquid FaZe гэх мэтчлэн том багуудыг удаа даран буулган авч өөрийнхөө ур чадварыг дахин дахин дэлхийд баталсаар байна. Өнөөдрийн хүртэл түүний гаргасан амжилтууд болон үзүүлэлтүүдийг хараад хэн ч юу ч хэлэх эрхгүй байлгүй дээ.. Esports World Cup-ын аварга 2025 оны Counter Strike-ийн HLTV топ 10 дахь тоглогч Яла Компас 2024 оны аварга Major-ын kill рекорд эзэмшигч Мөнхболдын Азбаяр aka Senzu. Монгол улсын Counter Strike-ыг дэлхийд гаргахад томоохон нөлөө оруулсан тоглогч. За харин одоо хэдүүлээ Senzu-гийн тохиргоо болон setup-тай танилцацгаая. Whoa. Bitch. Нэг иймэрхүү юм байдаг юм байна. Yeah. Би яаж үхмээр санагдсан жоохон down хэрэгтэй. Pussy писта биш яагаад Одоо тэгвэл хэдүүлээ Senzu-гийн skin inventory-г хайлт харцгаая. Яагаад гэвэл бэрэг писта надад 762 юм бол тэрхэн нээдэг писта бэнти дээр ирсэн шин. Cause it piss me off. Mini perk, mini precious ама бараг kiss me gold чамайг дээшээ өргөн нам. За манай Core X channel нь болохоор Монгол золон Senzu-гийн тоглолтуудыг цаг алдалгүй албан ёсны эрхийг нь аваад та бүхэнд хүргэж байгаа шүү. Мөн Counter Strike-тай холбоотой олон янзын мэдээллийг хүргэдэг болохоор дэмжиж лайк болон subscribe, comment заавал үлдээгээрэй. Өнөөдрийн бичлэгээр хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтал түр баяртай. Коммент хэсэгт ямар тоглогч яриулмаар байгаагаа бичиж үлдээгээрэй. Охиныг өмсөн чийсэн юм шиг Валентина цэцэг өгсөн охин чинь догин. Надад төрөл бичдэг охин гүлэг бэнтгсэн. Fuck that bitch, cook some bitch. Hey, suck my dick, why you look at me bitch? Эрэхтэн үг юм ээ, чамд бэлэг. Нөгөөтөндөө хэлнэ энэ гिचгшээл. Тэнэг бандаг гална гэдгээ бурхан даамлан. Галзуурхад мань ганц зуруу хамаагүй байх яалан. Шүдрүү нойлон чамд алга паала. Чамайг smoking намайг бараг арвин даала. Гал команд ирэхээс өмнө маань битүү хаална. Баригдаж болохгүй уус мөрөө баалан. Налах төсөөгүй ч гэсэн юм ашаагаад наалан. Би fuel ground beef чамайг бүлтэн шаалан. Би яаж үхмээр санагдсан жоохон down хэрэгтэй. Pussy писта биш яагаад гэвэл мэн чинь нэрхтээ. Халаа бид авч явна яагаад гэвэл бэрэг писта надад 762 юм бол тэрхэн нээдэг писта бэнтин дээр ирсэн шин. Cause it piss me off.